Хойшлоод байна тий. Тий, яваал. Яваал. 99 оны. 99 он гэдэг чинь за дөнгөж би эс тэтгэж байсан үе шүү дээ. 99 оны өвөл би эс тэтгэж байлаа. Тэгэхэд хүн ингээд дуу зохиогоо явж байсан шүү дээ. 3 дахь 4 дахь жил рүү орж ирсэн. Тий. За энэ дуунд гэрчлэл тий хүмүүсийг урамшуулах түүх байгаа юу? Аа. Нэлээд их урт үхтэй дуу байна. Тийм, их урт үхтэй. Энэ усан тунгалаг болор мэт гэрэлтсэн мөнхийн улсын хаалгаар орохдоо учрал баярын нулимсан онгон байж өршөөлт эзнийхээ өмнө очихдоо гэд. Урсах нулимс уйтгар гунигт минь бахадсан сэтгэл баярт мөчид маань бартаа данбалын харгуйд гэрэлтсэн бүтээгч эзний минь хайр тодгой ингээд нэг ийм санаа явж байгаа юм л да. Тэгээ энэ юу яасан юм аа? Ер нь зүгээр одоо би чи 96 онд бас аавыгаа алдаад за тэгэл цаашаа ер нь амьдрал бол миний санснаар амар байх бол байсан. Тэгээ энэ 99 он гэдэг маань бас 3 жил өнгөрч байсан гэсэн үг. Тэгээ ер нь амьдрал их бартаатай юм байна гэдгийг би бол одоо ер нь тухайн үед нэг өсвөр насны хүүхдийн ухаан бодлоор бас бодож нэлээд гайхдаг байсан. Тэгээ энэ дууныхаа шүлгийг бас л их юм бодож байгаа л бичсэн дээ. Нэг амьдралыг наан цаан бодож тэгээ ер нь Есүст итгээгүй байсан бол амьдрал бас ямар байх байсан бол бас нэг амьдралын хэцүү үе ирэхэд итгэж найддаг эзэнтэй байх чинь ямар сайхан юм бэ. Тэгээ нэг өдрийн амьдралын одоо бартаа зам дуусах үед угтах тэр их эзэн надад байгаа шүү дээ гэсэн ийм нэрээр одоо учрахын жаргал гэж нэрлэсэн. Тэгээ эхний мөр нь болохоор усан тунгалаг болор мэт гэж эхэлж байгаа. Тэгээ энэ яг би юу яасан байхгүй. Ер нь мөнхийн улсыг ингээд нэг Библид зүүснийхэн дагуу одоо төв музей дээр очиж ийм нэг чулуунуудыг судалж харж нэрийг ингэж биччихсэн. Тэгээ энэ усан тунгалаг болор гэдэг тийм нэртэй чулуу бол нэлээд тийм гэрэл цацсан цагаан өнгөтэй их гоё санагдаж одоо ер нь ингээд төсөөллийг бол усан тунгалаг болор гэдэг үгээр ингэж оруулсан байгаамаа. Nice, nice. Окей. Сонсъё, их эзнийг хүндлэе те. За. Мөнхийн улсыг төсөөлцгөөе. Усан тунгалаг болор мэт гэрэлтсэн мөнхийн улсынхаа хаалгаар орохдоо учрал баярын нулимсаа унаган байж өршөөлт эзнийхээ өмнө очихдоо алсын алсад гялалздаг тэр хотын хон ариун хөрсөн дээр хөлөө тавихад амьдрал тэмцэл үргэлжилсэн бартаат зам ард минь одоо нэгэнд хоцоржээ. Урсах нулимс уйтгар гунигт минь бахадсан сэтгэл баярт мөчид минь бартаад амьдралын харгуйд гэрэлтсэн бүтээгч эзний минь хайр тодгой удаан хүлээсэн итгэл найдвар минь учралын жаргалыг надад авчирлаа. Амьдрал тэмцэл үргэлжилсэн бартаат зам ард минь одоо нэгэнд хоцоржээ. Ард минь одоо нэгэнд хоцоржээ..